Яа, эсвэл чичгэ хаста хоёлаа эсвэл амар адтай байна тий, өөр. Амар шоуны хөтлөгч наац өөр. Тэгэлгүй яах вэ? Гү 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 тэнцэхгүй байх гэлээрээс. Мон мон мон. Ай, ямар айхтар зүрүү тайрвэ энэ чи. Наки зүрүү тайрын ийдсэн юу мэдрүү? Намайг хэлийг бахаа. Хоёр ахыг мөн үл гэдсэн шүү дээ. Хоёр ахыг. Хоёр ахтаа зориулаад дуусан гэсэн шүү дээ. Би бол хамаагүй. Хоёр ахтаа л крашлсан өнөөдөр. Тэгээ түрүүн Чимба шүүгч маань хэлчихсэн. Ноо дууг хоолоогоор дуулахгүй ухаанаар дуулт юма гэдсэн. А надад бол ухаан байна, хоол авахгүй. Тэгээ дуулж болдгоо байхгүй юу? Тэгэхээр яг яах хэвтэй юм бэ? Хаана хандах уу? За худлаа худлаа. Би од болохгүй шүү. Би бол чамаа зарлаж өгөхөд үүрэгтэй. Яг од болгох хүмүүс чинь энд дөөд яг өөдөөс чи араа сууж. За баярлалаа. Ингээд бас нэг юм байна. Жижигэн ахын зарлагаан дээр дандаа хөрх огтуд таарат гэдэг. Минийх дээр дандаа ирчүүдийн зооц бах. Энэ найрлагч нь яаж юм бол? Ивент төгч Изо Хаус хурдан барьна.